Сайн байна уу? 5 бог Toyota TV Bridgestone дугуй борлуулалтын албаны хөдөлгөөний зөвлөгч цолон байна. За тэгэхээр та бүхэнд өнөөдөр Монголын зах зээлд нийлүүлэгдээд байгаа OZ брендийн обуудыг танилцуулахдаа таатай байна. За тус обууд нь Италид үйлдвэрлэгддэг. За манайхны сайн мэддгээр формула, ралли уралдаануудад бараг 100% хэрэглэгддэг ийм чанарын баталгаагаар дэлхийд гайхагдсан обууд байгаа. За OZ обуудны талаар болохоор хийсэн материалын хувьд болохоор за ер нь агаарын хүлэг болон сансрын технологид ашиглагддаг тийм за хөнгөн цагааны хайш гэж яригддаг тийм хөнгөн металлыг ашигладаг. Энэ нь болохоор обуудны эргэлтийн явцад маш их хөнгөн байлгадаг. За ер нь бол өөрийнх нь стандарт обууднуудаас хөнгөн гэдгээрээ давуу талтай. За хөнгөн обуудны хувьд болохоор за эргэлдэх болон гарааны хурдыг маш их түргэн авдаг. Мөн дээрээс нь өндөр хурдтай удаан тууш замд явхад ирдэг баланснаас ирдэг халтыг төсвөрлөх чадвар өндөртэй. Мөн зэвэрлэлтийг төсвөрлөх чадвар хамгийн өндөр байдгаараа давуу талтай юм аа. За OZ обуудыг бид нэр захиалж Монголын зах зээл дээр нийлүүлэхдээ зөвхөн энэ хэлбэр дизайны хувьд биш, яг өөрийнх нь одоо обууданд байх үндсэн хэв шинжүүдийг агуулгадж захиалж авчирсан. За тэгэхээр та бүхэнд одоо ингэж харуулхад энэ обуудны маань төрөл нь H2 буюу энэ обуудны нуухны обод дугуйтай барьцалдах хэсэг маань ийм хаан хэлбэрийн гөвдрүүтэй буюу энгийн хэлбэр тайлбарлахад ухсар задлахад ямар нэгэн тийм хүндрэл бол учрахгүй. Тэгэхээр хийний ямар ч төвшөнд бас дугуй маань явах боломжтой. За хөдөө гадаа орон нутагт задлах чадахгүй гэдэг тиймэрхүү сөрөг юунууд бол байхгүй болсон. Одоо за хөдөө бол задран энгийн бүх тоног төхөөрөмж бол задлахад бэлэн болсон. За обуудыг худалдаж авахдаа та бүхэн бас төрлийн нодолд харах хэрэгтэй. FH2 гэсэн төрлийн обууднууд бол мэдээж одоо энэ хаанбан флат хэлбэрийн буюу ийм шох хэлбэртэй байдаг. Тэр нь обуудыг задлахад болон хийлгэхэд угсархад 380 вольтын хүчтэй том аппарат ч байдаг юм уу, эсвэл маш их даралтыг өөртөө хоримтлуулдаг компрессорууд хэрэг болдог бол за энэ OZ брендийн обууд нь яг таны стандарт обууд шиг энгийн задарч угсрагддгаараа давуу талтай юм аа. За тэгээд OZ обуудын дээр бас ахаад нэмэлт бодох давуу талууд бол мэдээж энэ хэлбэрийн хувьд маш их үзэгдэлтэй болсон. Тэгээд яг Lexus 570 буюу Land Cruiser 200 автомашинуудын нөгөө нуухны төрөл буюу J төрөлд багтдаг ийм нуухтай байж байгаа. Тэгэхээр энгийн одоо обууднуудыг бодвол маш их хэмцэр гоёмсог харагдахаас гадна яг өөрийнх нь автомашины үйлдвэрлэгчээс зориулсан стандартыг бол 100% хангасан давуу тал болж байгаамаа. За дараагийн танилцуулах давуу тал бол энэ обууд маань маш их өндөр ачааллыг даах чадвартай буюу тонн 200 кг-ийн ачааг даах үзээр бүтээгдсэндээ онцлог давуу талтай болсон. За ер нь дийлэх сток обууднууд бол 950-аас 1 тонн орчмын ачааллыг даах чадвартай байдаг бол энэ обууд маань тонн 200 кг-ийн ачааллыг даах чадвартай. Бас нэгэн давуу тал бол мэдээж энэ обуудны офсет буюу суултны байрлал байж байгаа. За тэгэхээр энгийн сток обууднууд 0 төвшингоос 60 мм буюу 6 см хойшоо суудаг бол за энэ обууд маань 30 мм буюу энгийн стандарт обууднуудаас 2.6-аас 3 мм-ийн наан суудгаараа давуу талтай. Тэгэхээр энэ ерөнхий автомашины тэнхлэг бол ойролцоогоор 5-6 см үргэлжлэж гин гэдэг маань худ болон ямар нэгэн байдлаар автомашины эргэлт зогсолтын дээр ачааллыг болон тэнцвэржүүлэх болон зогсолтыг дэмжих мөн тэнцвэрийг хадгалах ийм худ байгаамаа. За мөн түлчлэн рейсинг ийм ралли төрлийн обууднууд дээр хий мэдрэгч даралттай хошуу суурилгах боломжгүй байж идэг. За тэгвэл манай энэ OZ брендийн обууд ямар ч одоо хийний мэдрэгчийг хошууг суурилуулахад ямар нэгэн байдлаар гажигтай төвхтэй тийм одоо хаах ч гэдэм үү тийм гидл бол гарахааргүйгээр үйлдвэрлэгдснээрээ давуу тал юм аа. За та бүхэн OZ обууд болон Bridgestone дугуйны талаар илүү дэлгэнгүй мэдээллийг авах хүсвэл 5 бог Toyota төвдгээр хүрэлцэн ирээрээ анхаарал тавьсан явдал баярлалаа.